19 жилийн хилэс хэрэг өнөөдөр дооджээ. 19 жилийн турш үзэл санаагийн тайлгтрын төлөө жил жусмын арга тамийг хэрэглэж янзаар шахан тулгааж тамлан зовоосоор ирсэн боловч би баримталсаар тамчилсаар өнөөдөр болж ан алмын ялалти алва. Хэдий тийм боловч хүн ноётой хойрол хамсаж голдуу хүмүүс угтын хилэс гүжир хэрэгт оруулж янзаар даралж хорлж би ч тамлахсаар байгаад жэмдэг болов. Тавихаас өмнө хэдийгээр гомдол тоочих тоочин заалдаж болно гэж эхэн дэхэн ярьж байсан ч өдгөр өрхий хязгаарлаж балаахын төлөө обоо хүч оруулж надад ч хэцүү тамалжээ. Онцгой нь гадаадын зочлууллыг хүлээж болох бай. Өөр төрлөөс өөр хүнтэй явалзаж болох бай гэж эхэн дэхэн оролджээ. Нэн илүү тялбах үед бас ялтан шиг хамаарна гэж гэсэнд би тас хүлээсэн. Хожим амьдрал сурлагын тээврийн хамт үргэлжлэн үндэстний дарлалыг эсэргүүцэж гомдол тоочих тоочин заалдах ажлаа хийнэ. За, мадар би үзье.